за хэмсрээд бүгднийг эндээд мэндийг хүргэе. За крипто олон төр янзтай өсчих дээм ү. За тэгэхээр бүгдээр өнөөдөр юу хийх вэ гэдэг хэрэг. Юу бол бид нэгээ криптог одоо хүм болгон сонирхж байгаа. Тийм монгол я одоо нэлээн олон залхуучд бол крипто өсөө биткойн өсөө сонирхож эхэлж байгаа. За тийм бол бүгдэрэг ямар одоо exchange ашиглах юм бэ? Ямар бирж ашиглах юм бэ гэдэгтэр бас нэг асуудал болоод байгаа тий. За энэ дэр тэгвэл би та бүхэнд юу санал болгох вэ гэдэг хэрэг. Binance гэдэг биржийг санал болгож байгаа. Binance буюу одоо дэлхийн номер 1 одоо крипто бирж байгаа. Exchange тий. За тэгэхээр Binance дээр болохоор маш их хэмжээний арилжаа хийддэг ерөнхий дэлхийн номер нэг volume одоо Binance дээр арилжаалагддаг. За одоогоор болохоор 180 саяд хэрэглэгчтэй өрөө. Тэг юм уу чрас би бол Binance-ийг санал болгож байна. За тэгэхээр өнөөдөр бүдгээр Binance дээрх энэ тансны ихвэ гэдэг дээр аа тагаа тээцгээ, тагаа тээгэрээ ихнээс нь. За за хамгийн ихний хийх зүйл бол бүгд э YouTube руу ороод таад Maru Trader гэдэг хайж ороороо миний одоо Trader аа тэг. За тэгээд өнөртэй subscribe дарааг бол нэг subscribe даарч. За ямар нэг юм нэг юм нэг юм бичлэм. За би энэ хамгийн ихний бичлг рүү ороод үзье. За ямар нэг юм бичлг рүү оронгоо танд ингээд юу яхаа гэдгээр доод талд нь link байгаа. Одоо ингээд одоо description-с link байгаа. За энэ link-д төр та танд оронгоо танд ингээд Binance бүртүүлэх link гэдгээ. За энийг ингээд тагаад дараад ороорой. За энэ дэр ингээд дараад оронгоо танд ингээд одоо одоо миний ингээд та өөрийн ингээд referral орж ина гэсэн үг байхгүй. За ягаад ингэ рефрал орохгүй ягаад шууд орох юм ялгааны үг эхэ гэхээр та рефралаар орсноор та ер нь бол ингээд 100 долларын trading fee rebate болоод та ингээд өөрөө одоо таны арилжаа хийгдэх одоо арилжаа хийгдэж байгаа шимтгэлийг чинь 100 доллар хүртэл одоо шимтгэлийг ер нь танд ингээд буцааж олгоно гэдэг юм ирэх үү одоо танд ингээд урамшуул өгч байгаа. За өөр 20 долларын бонус өндрөө янз бүр юм зүй байга л та. Тэгм учраас зүгээр яг энгийн та одоо энгийн шүүд өөрөө таньс нэхэхс ямар нэг үний заавал минийхээр орох биш өөр хүмүүсийн ч гэсэн рефралаар орж болно ороод таасныг ээрэж цигүүлмээр байна. За team autos одоо эндээс нэг нэгээр нь бүгдээрээ дагаа хэцгээ. За. За хамгийн их бүдэр энэ дэр sign up дээр дарна. За бүдэр email утсаараа нээж болон те. За өдрөрүн энэ дэр дараад тоорьё. За дангуудтаа өр энэ дэр email бичнэ. За тэгээ өөрөө ингээд сайхан биччих үзье. Син email бичсэн бол next дараад үзье. За next дарангууд яг одоо таны email код ирж байгаа. За тэр код нь ороод үзер 6 оронтой код ирсэн багс та. За за кодиг эсвэл 6 оронтой код аян го тани ингээд оо пассвортоо хийх оо хэсэг гарж ирэн. За энэ дээр пассворд төр яах вэ гэхээр та доод тал нь 8 character үе хийх буюу оо 8 одоос үсэг тоо л лсэн зөв хийх хэв. Оронтой оо тэ тоо. За нэг тоо ах хэв. За тэгээд нэг нь app case ах хэв буюу том үсэг ах хэв. За бүгд эндээр өөрөө код хийв зэрэ. Зиа код ахигээд next дарчих. За тэгм бол оо энэ дээр чи ингээд тэ оо Фрэд ID гэдэг ингэж миний ингэж фрэд ID гарч ирж байгаа л та 96641036 гэдэг. За энийг та хэрв танихын дээр код таа байхгүй л та энэ дээр ингэж 96641036 гэдэг код нэ гэдэг өөрөө за. За тэгээд линк гэдгэн гараад ирвэл энэ бол цаон гэсэн үг. За тэгээд цааш нэкст дээр. За энийг бас yes дээр дарчих те. Ер нь лог инт хийгээ байж гинаа гэсэн үг те. Ер нь л next дээр ад. За ингэж орнгод бүгдээрээ ингэж юу бол аккаунт дээр нь ингэж их нээж инаа гэсэн үг. За одоогийн ийш яах вэ гэдгээр бүгдээрээ verify хийх хэрэгтэй. Өөрөө би гэдэг хүмүүс үү тийм та өөрөө мэн гэдгийг юм батлах хэрэгтэй байхгүй. За энгийн гол бас энд их сонирхолтой зүйл юу байна гэдгээр 14 хүний дотор та ингэж анса verify хийж чадвал танд 20 долларын voucher өгнө гэж байна тийм эхлээд энийг авах гэж үзье тийм үү. За residency дээр өнгө төрөө Mongolia гэдэг ихэнх нь Монгол дээг хүмүүс байгаа тийм Монголоо сонгоод За yeah, тэгээ next төр. За next дан гот л өнөөдөр бидний үндэс тиймээ Монгол штэ тийм үү. За монгол дан гот ингэ та энд өөрийнхөө нэрийг өөрийнхөө нэрийг шүү. За энд ховго. За тэгээд төрсэн он сар өдрөө бичнэ гэсэн. За тэгээд контент орчихно. За өдрөө бичээд үзье. За энтер дараад орсон гот одоо таны хайг авах хэвэл тийм. За хайга дараад орно. За энэ дээр ингэ та өөрөө бичэн гот таний ингэ хайг чинь гарч ирж гин үү. За гарч ирвэл сайн. За гарч иргүй бол эн чинь ингэ та хайга ороллон гот за ингэ задлаад төгөөд задлангууд нь тэрэн дээр нэгэд хайгаа хахад илүү тодорхой бичиж байна шүү заая. За тэг өөдөр ингэ бишэд үтсгэ. За ингэ бичиж байна. За түүнхүүд л одоо postal code гэж нэг юм багтээ. За postal code нь юу гэдгэхээр за бид нарт заарын байдгийг заарын байдгүй ер нь бол яг хавата Google дээрээд өөр хайгийнхаа байгаа байршлын хайгад үзвэл байгаа. За ер нь бол мэдэхгүй ч юм уу за яри хайхад ядаргаатай гэж хүмүүсэл зүгээр шүүд 11976 гээ л хийчих. 11976 гээ л хийчих тэгэл болоо. За тэгээ контент дараа нь те. За одоо хэндүү дарангуул бүгдээр одоо энэ нэр document verification болоо одоо өөр хаа одоо бичиг баримтыг verify хийнэ гэсэн үг. За энэ бол зайшгүй хийх хэрэгтэй асуудала. Бид нэр Монголын exchange дээр ч хийсэн, гад д exchange дээр ч хийсэн ялгаагүй заавал хийх ёсор арахгүй тийм зүйл байгаа. Бид нэрийг өөрөө хүн гэдгийг батал чинь тийм үү? Энэ хүн одоо яг хүн мөн үү гэдгийг батлаад байгаа байхгүй. За тэгвэл одоо би эн дээр болохоор яг ингээд биднэрт юу санал болгож шинэ гэдэгээр та иргэний үл хөдлөх хөрөнгө нээж болно, гадаад базарторо нээж болно, driver license аа нээж болно тий. Одоо жолоны үл хөдлөх хөрөнгө нээж болно. За болохоор ер нь бол цаанаас нь лого биднээрт recommend хийж байгаа зүйл болохоор ер нь бол одоо иргэний үл хөдлөх хөрөнгө нээж болно аа гэсэн үг. За түрүүдээр энэ үл хөдлөх төр дараад үзье. За кентэнд орлоо. За тий. За нэг shot кентэнд дараад үзье. Задгууд 2 аргаар бидний нээж болно. Нэгний үг гэдэгтээ утсаараа зугын авч болно. Хоёрт Заа тэгээд зургийн хайдал уртлаа. Биш яа уртл, хайдлаа тавиад тэгээд контент ораад үзье аа. За. За тэгээд контент ораад үзэн гот юу агаа гэхээр одоо энэ бүдгэрий лайнас чекгүй одоо та өөрийнхөө утсаараа ер нь бол таны царай зсгийг таньнаа гэсэн үг баггүй юм. Яг ихэд бол За тэгэхээр энийг яах вэ гэхээр одоо бүдгэрий контент даран. За контент даран гот танд ингэдэг QR код өгч байгаа. За тэгвэл та яник утсаараа одоо юу хийнэ? Утсаараа скан хийнэ гэсэн үг. За утсаараа скан хийн гуй тань ингээд өөрөөгөө та царигаа баталгаажуула царигаа одоо өөрөө ингэдэ оо яа тий царигаа одоо баталгаажуула гэсэн одоо юу гарч ирнэ бичиг гарч ирнэ за тэгээд бүгд энийгаа та бүхэн өөрөө компьютероо дараад ороод тэгээд өөрийнхөө царигаа баталгаажуулчихын гэсэн энэ бол амир хамрхан ингэдэ оронгод таник одоо өөрөө хүмүүн ү тий одоо ер нь өөрөөгөө скан хий за тэгээд ингэдэ одоо юг ди нүдэн а эскул хаживч харч юм имэрхүү байдал ингээд танд ингэдэ юу хүү н гэсэн тật таньс нэгээд ордер өгнө гэсэн тий. За тэгвэл одын дээр яах вэ гэхээр та өөрийнхөө нүдний шил зүвж байгаа бол нүдний шилээ аваа нь малгаа зүвж байгаа бол малгаа аваа нь ер нь бол таний нэг ингээд нүрийг хаасан ямар нэгэн зүйл бол бейж болохгүй. За тийгээд ер хэтэ бол аа гэрэлтэй тий гэрлээ хит үүдөөсөө тусгасан байж болохгүй. За гэрлээ хит ингээд хойноосөө тусгасан байж болохгүй. Тиймэрхүү байл ер нь зүгээр энгийн л гэрэний орчинд авчиж байна гэсэн за за тэгээ оронгоод их сонирхолтой л таниг аманы гэж хэлээ. нэг нь skull nod your head буюу одоо толгоогоо одоо ток гэж байгаа байхгүй юу ер нь л хүчтэй адил хагаад өх. За өөрөө shake your head буюу толгоогоо сэксэр гэл. Тэр энэ дेर нь та бүхэн юу жоохон жоохон одоо сэксрэж тохих биш жоохон хүчтэй тохоо те энэ далацтай тохоо сэксрээд өгөөрэй. За тэгин гол ингээд таниг ингээд одоо те on the review world таниг ингээд дийлэг ингээд одоо бид нэ review хийจีนа. Ер нь л баталгаажуул одоо баталгаажуулт хийх гэж байна те бид нар харж байна гэсэн юм ирэх үү одоо юу ирэх нь гэсэн За. За одоо ингээд бүгдээрээ ингээд яг ингээд дансаа нээчээд нээчээд ингээд янгууд яах вэ гэдэг хэрэгнуудад бид нэр ингээд verify төвч нь хийж байгаа байхгүй. Эний юу гэдгээр тань ер нь бол хамгийн оо дэж 50 сая доллар хүртэл та ингээд ер нь бол ингээд daily limit те гэж байгаа fiat буюу одоо одоо яг ингээд ингийн доллар мөнгөөр бол те. За бид нар бол энд байхад хангалттай байна. Унхээр fraud trade зүүдийн хөнгөтэй гардаг ингээд plus plus нь хийгээд явах байх. За бүгдээрээ зүгээр яг proof of address хэрэггүй зүгээр яг энүүгээрээ энэ хат болно. За тэгэл энэ ингээд удахгүй таны email рүү ч юм уу таны email муу байхгүй биш үнгээ гараад тэр. Одоо тэгэхээр бүгд энд дээр юу хийх вэ гэдгээр одоо account энэ угийн цаг хугацааны асуудал те энэ бол биднэрт ингээд удахгүй mail эрч үзэд өдрүн өдрө орчихье. За дараа нь яах вэ гэдгээр дараа нь бүгд э Security screw орно те энэ доош энэ security screw орно. Account хататлын security screw энэ доор энэ доор. За оронгод одоо та нар ингээд email хүсэлтүүд байгаа. Одоо бидний чинь гэд мөнгөний албагдлттай зүйл хийж байгаа штеп мөнгөний асуудалтай юм хийж байгаа тийм үү за мөнгөний одоо ажиллагаатай зүйл хийж байгаа за тийм бол яах вэ гэдгээр бүгд дээрээ to fa гэхгүй одоо давхар хамгаалалт маягийн тий энийг хийх хэрэгтэй энийг хийхдээ яах вэ гэдгээр бүгд дээрээ Google руу ороод одоо та App Store гэдэг гол App Store юу ий гэдэг тий App Store за Play Store бүгд рүү хараад юу вэ гэдгээр Google одоо authenticator app гэж байгаа authenticator app гэж байгаа за энийг ер нь л утсан дээрээ тат тий шүү инэ дээм зүрхтэй байгаа. За энэ бол маш хэрэгтэй. Энийг болохоор ер нь бол утсан дээрээ татна гэсэн үг. Утсан дээрээ татчихна. За утсан дээрээ татчихад яах вэ гэдгээр та энэ одоо authenticator app-ыг ороод за manage гэдэг ороод орон гоот танд яах вэ гэдгээр за enable authenticator app гэдгийг дарна. За ангууд та авахаа email таны email-д код ирж байгаа гэсэн. За тэр email кодыг оруулаач. Нэг зүйл анхаарах зүйл нь юу вэ гэдгээр QR code-ийн доор нь гарч ирсэн хэдэн тоонууд QR code-ийн гарч ирсэн тоонууд маань өөрөө их чухал. Яг нь бол тэр QR-гаар гараад ирэнгүйд ер нь бол нэг зургийн дараад ч юм уу скриншот хийгээд тавчуулчих зүгээр шүү. За SQL тэр кодын өөр газар хадгалчих зүгээр шүү. Ягаад гэвэл тэгэхээр та дараа нь уцаа хайсан тохиолдолд бас энийг буцааж сэргийх гэж бас бөө юм болдог. Тийм учраас энэ хөөрөө жоохон хамгаалц сайтай ч гэсэн дараа нь эргэж болох гэж бас жоохон ажилгаатай. Яг үнгээр уцаа хайчлаа гэвэл Binance руу бас и-мейл бичээл, support руу хандаал энийгээ алдсан гэдрэгэл ингээл бас нээж болно л та асуудалгүй байхгүй гэхтээ ер нь одоо төмгөлөд авчил зүгээр шүү за за email код орно танд ингээд үгүй QR ороход гараад дэрнэ одоо QR код гараад дэрчин за тэгвэл одоо энэ дэр яах вуу гэхээр та одоо утасныхаа нөгөө нэг татсан app байгаа шүү дээ одоо тэр Google Authenticator app гэдэг байгаа шүү дээ тий Тэр app руугаа ороод тань яг баруун доод булан дээр нэг нэмэлт тэмдэг байгаа за тэр нэмэлт тэмдгэн дээр дараад Яг нар дээр scan QR code ичээгээд тэрнээр нь дарангуута бүгд тээр QR code-о гоншулчих. За тэгэхгүйд яг ойд ихэ хэ таны шууд утсан дээр чинь таны нэг 6 оронтой код ингэдэд ирч очиход ингэдэд яваад байна. Одоо 6 оронтой код ингэдэд баг 30 секунд тутамд ингээл өөрсдөө явааддык байхгүй. Энэ бол таны чинь өөрөө ингэдэд код олчихын гэсэн. Энэ үл их чухал шүү. Задууд ийш авангуд одоо яг таны гар утсан дээр чинь гарч ирэх тэр кодо хийгээд тэгээд ингэ баталгаажуулчихын гэсэн. За одоо ингээд бүгдэр яаж ингээд тэгэхээр нөгөө нэг Google одоо энэ тэ 2FA гэдэг энэ баталгаажуулалт хийчихлээ. Он болгочихлоо. За, email үг юм байгаа. За, утасны дугаар. Энэ бол амархан бүгдэр бас л менеж дарна. За, менеж дарлаа, add phone number хийлээ те. Одоо та Монгол даа бол Монгол Солонгос, Солонгос гадаад улгадтал дэр утасны дугаар хийлээ. Муу адил код ахийлээ. Одоо нэгжиг жаг кодуудын бүгдийг хийгээд утасныхаа дугаараас баталгаажуулах нь олно гэсэн. За, энэ рүүтөө бол тэгээд тэр эн often ticket call за email утасны дугаар энэ гурав баталгаажсан байхад болно шүү. За, за тийм байна. Одоо тэгэхээр ингээл бүгд тэрийнхэн данс ингээ баталгаажчихаа. За, аалаагаар энэ миний өөр account байна. За, тэгэхээр надаа ер нь бол a regular user те. Би болохоор одоо ингийн user байна. За, тэгээд энэ ингээ таны одоо coin-уд те. Coin-уд аа дэр ингээ зөвлөд байна. Ингээл ингээл бүх зүйлд ингээ гараад ирж байгаа л да. За тэгэхээр энэ дээр одоо таний аккаунт тол яасан бэ гэхээр аккаунт ол идентификашн хийлэгцэн тэ таний аккаунт бол баталгаажчихсан байгаа. За тэгэ тэ энэ баталгаажчихсан байна. За тэгэ таний secret чих ингээд тэ secret бол биднэрт бэлэн болцсон тэ бүгд нь ол тэ. За no no email анус ол ингээд болцсон. Тэ ийм болохоор ингээд таний ингээд аккаунт чинь би болцсон гэсэн үг. За ингээд та цаашаа тэгэл өөрөө coin аху зараху ингээд тэрээгаар ингээд ороод а trade-а орол шууд ингээд coin ахуу зарах үед ингээд авч болно. За тэгээд дараагийн бичлэгээр бүгдээрээ юу үзьх вэ гэдгээр хэрхэн одоо P2P гэр мөнгө авч зарах вэ талаар би дараагийн эмхэлтэр оруулъя. За тэгээд дансаа нээсэн танд баяр хүргэе. Тэгээд арилжаанд нэмэлт дараагийн эмхэлтэр болсой төрвэ хэрэгтэй. Every day, late at night, not okay. All I want, and I pray, all I need are some better day. Fuck me, I'm looking in the mirror, so foggy, but I've never seen clearer. I don't really think.